Энэ бол чанга шивнэ. Надад чихэвч байна. Харин танд амжилт хүсье. За мэс өрхөн мөндөд үзэгчдээ старт листээр та бүхэндээ 7 хоног бүр хүргэдэг хөгжөөнд зэнгээнд чанга шивнэ нэвтрүүлгийн цоо шинэ дугаар маань эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд энэ удаагийн дугаарт орж байгаа оролцогчдоо хүлээн авцгаая. Нэгдүгээр огт Киви хамтлагийн дуучин Ука, рэпер G. За, сайн байна уу? Жил ирсэн дадлага. Сайн сайхан. Хоёрдугаар огт болохоор зэрэг загвар өмсөгч Инх бол мөн загвар өмсөгч Амгалан Баатар хүрэлцэн ирсэн байна. За, гуравдугаар огт Киви хамтлагийн дуучин Аги, за, загвар өмсөгч Гал Бадархан хүрэлцэн ирсэн байна. Сайн байцгаана уу? Сайн сайхан юу байна? Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Mobicom Vibra. За, хэрвээ та бүхэн манай нэвтрүүлгийг ямар нэгэн байдлаар Facebook-ээр, за, сошиалаар, магадгүй телевизээр олж үзэж байсан бол манай дүрмийг бол бас багахан ч болон гадарлаж байгаа болов уу гэж бодож байна. Яах вэ гэхээр зэрэг хүнд чихэвч зүүлгээд маш чанга тавиад юу ч сонсохгүй тохиолдолд урдаас нь гараараа л хөдлөхгүй бол яаж ойлгох вэ гэхээр зэрэг хүний амны харьцааг хараад ойлгох хэрэгтэй байгаа. За, ингээд манай гурван баг маань нийтдээ гурван үеийн туршид нэг нэгэндээ үгээн даалгаад хамгийн олон үгийг таасан нь манай нэвтрүүлгийн ялагч болно. За, ерөнхийдөө Энэ нарийн бичвч тий. Энээс ямар ч нарийн бичвч тий нэрээ. За, тэгээд яг гэхээр тэр мэдээж хэрэг гараараа бол үзүүлж болохгүй. За, үнэхээр таахгүй сүүлд нь за би эндээс за больё гараараа үзүүлээ гэсэн тохиолдолд гараараа үзүүлж болно. За, үгүй тохиолдолд гараараа үзүүлчих юм бол тэр үгийг тооцохгүй. За, нэгдүгээр үедээ бид бүхэн монгол үгийг таана, хоёрдугаар үедээ монголчсон гадаад үгийг таана. За, энд бол хаа хамаагүй мэдээж хэрэг гадаад үг байхгүй. Бид бүхний хэрэглэж заншсан хэрнээ монгол биш үг байгаа. За, гуравдугаар үе дээр бол холбоо үгнүүдийг таах хэрэгтэй байгаа. За, тэгээд нэг үе дээр бол 3 минутын турш үргэлжлээд нэг үе дээр 3 үгийг алгасах хэрэгтэй. 3 үгийг алгасчих юм бол дөрөв дэх үгээ заавал ойлгох болно гэсэн үг байна. За, асуух зүйл байна уу, залуусаа? Байхгүй. Юу? Өөр сонин сайхан юу вэ? Өөр юм та бүхэн амжилт хүсье. Зөвхөн биеийн хэрэглэгчид шинийн цагаар 100% дата бонус авч сүлжээн дотроо хямдаар ярьж мессеж бичихийн зэрэгцээ онлайн худалдан авалт бүртээ 5% candy бэлгэнд авдаг боллоо. Би-ийн шинэ эрин үе эхэллээ. Би брэнд. За, манай нэгдүгээр үе маань эхлэхэд бэлэн болсон байна. Манай нэгдүгээр баг гарч ирсэн хэвийн хамтлагийн дуучин Ука. За, рэпер G амжилт хүсье. Эхлээд бол бид бүхэн монгол үгийг таах хэрэгтэй байгаа. За. эхлээд л манай G гэсэн. Чихэвчээ зүүнэ гэсэн. Би нэрээс ингээд юунуудаа сонсгочих ингээд эс гэдэг чинь энэ шүү заа. За. Энэ гэхээр би энэ хэлээ гаргах шүү заа. За, хамтдаа эхэлцгээе. Хамгийн эхний таах үг юу вэ гэхлээр зэрэг тун удахгүй болох гэж байгаа наадам. Эхэлсэн юм уу? Эхэлчлээ. Аа, за. Наадам. За, чанга хэлж болно шүү. Наадам. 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 За, сайн байна. Дараагийн хэлэх үг тамхи. Цамц. Зайрмаг. Тамхи. Тамхи. Давс. Тамхи татдаг тамхи. Энэ амар. Намар. Тамхи. За, сайн байна. Дараагийн хэлэх үг заазуур. За зуур. За зуур. Ааруу. За зуур. За зур. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг сархад. Сар хад. Сар хад. Сараа. Сар хад. Сар хад. Сархад. Сархад. Ойлгохгүй байна. Сар хад. Сархад. За, гараараа Алгасч болох уу? Гараараа үзүүлэх. Сар хад. Гараараа үзүүл. Архи. Сархад. За, сайн байна. Маш их баярлалаа. Дараагийн хэлэх үг хашиг. Хатиг. Хатиг. Тархи. Хатиг. За, үзүүл. Хатиг. Ингээд ийм том хавтаад. Шахдаг. Дөгчээ, дөгчээ. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг татвар. Халтуур. 10. Халтуур. Халтуур. Адуу. Халтуур. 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 Аа, өө за. Халтуурыг одоо юу гэх юм бэ ингээд? Халтуур. Халтуур. Харуу. Харуу. Ил. Ил. Халтуур. Халтуур. Харуу биш үү? Биш. За, алгасъя. За, алгаслаа. Дараагийн ерөнхийлөгч. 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 Амархан үг байна. Ёстой амархан үг байна. Уучлаарай, би яхаа ерөнхийлөгч. Ерөнхийлөгч мэдээгүй. Ерөнхийлөгч. За, дараагийн хэлэх үг сарнай. Сарнай. Далай. Сарнай. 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 Далай. За, Яриа. Сарнай. Сарнай. Цэцэг. Цэцэг өмдөн штэ юм. Сарнай. Улаан. Сарнай, сарнай, сарнай. За, цаг дуусчээ. Тэгэхээр чинь нөгөө нэг ерөнхий сайд билээ, тэр нэг ингэсэн сурвалжлагч нар байсан биз дээ. Микрофон саранд орно. Чи тийм романтик хүн биш, сарнай гаргах гэж ингэдэг гэж яаж идэх юм бэ? За, сүүлийн хурган явчихсан юм шүү. Явсан. Дараа та чадаа Яг тэгж бодсон уу? Тэгсэн. Халтур гэсэн үг байсан байна. Аа, халтур юм уу? За, уншиж баярлалаа. Харуул гэсэн. Аа, ойролцоосон тий. 85 94 95 99 гэсэн дугааруудаас сонголтоо хийн та бүхэн сүлжээндээ нэг сарын турш мянган мессежийг үнэгүй нисгээрэй. А мөн Би-гийн шинэ дугаар 3500 төгрөг болон хямдарлаа. Мөн Би брендийн хэрэглэгчид маань дата багц авах бүрт 100% шөнийн цагийн бонус орж байгааг дуулгахад таатай байна. За, манай хоёр дахь баг маань гарч ирээд нэгдүгээрээ эхлүүлэхэд бэлэн болсон байна. За, эхлээд хэн зүүх билээ? За, манай багийн нэр бол Эрчүүдийн Бэт. За амаа юу наач тий. Энийг бариа гарц миний. Наач энийг наач. Энэ хоёр. Аа Ямар нэг сурталчилгаа биш шүү, бариа гарц. За, энэ хоёр өөрсдөө наасан шүү, өөрсдөө наасан шүү. За, маш их баярлалаа. За. За, өмнө орж ирсэн шүү дээ. Маш олон үгийг таах болов уу. Хамгийн эхний таах үг мэдрэл. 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 Бид нар. Мэдрэл. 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 Үзэл үзэл. Яг мэдрэл. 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 Yes. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг сэрэл. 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 Дэлхий. За, маш их баярлалаа. Дараагийн хэлэх үг сэргээш. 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 Задаа. Сэргээш. Задгаа. Сэргээш. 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 Саравч. Сэргээш. Сэргээш. Алгасан. Сэргээш. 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 Yes. За, маш их баярлалаа. Дараагийн хэлэх үг үнсэлт. За, Үнсэл үзүүлэхгүй шүү. Үнсэл. Yes. За, сайн байна. Үнсэж байгаа юм шиг ярьдаг. Олгой. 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 Yes. За, сайн байна. Дараагийн хэлэх үг шуранхай. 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 Шуурхай. Шуранхай. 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 Шуурхай. Yes. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг юу вэ штэ? Тэврэлт гэнэ. Тэврэлт. За, тэврэлт. Тэврэлт. Yes. За, сайн байна. Дараагийн хэлэх үг харивна. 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 Yes. Дараагийн хэлэх үг За. Алт. Алт. Ай. Алт. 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 Алт пүрч. Алт. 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 Яа, юу гэж байгаа юм бэ? Алт. Алт, алт. Чи өөрөө мөржөө заагаад байна чи. Алт, алт. Алт, алт. Yes. Аа, маш баярлалаа. За, дараагийн хэлний үг ямбу. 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 Yes. За, байна. Дараагийн хэлний үг эхлэл. Эхлэл, эхлэл. Дэлхий. Эхлэл. Энэрэл, ээж. Эхлэл, эхлэл, эгшиг, эхлэл, эхлэл. Эмэгтэй, эхлэл. Эхлэл. За, алсан. За, энэ явсан. За, цаг дууссан байна. Йоо. Яг л манай хоёрдугаар баг маань бол эдгээр үе дээр бас их маш их олон үгийг таалаа. За. Ер нь манай гуравдугаар баг их олон үгийг таах бол хэцүү болоод ирлээ шүү, тэ. Гэсэн. За, хамгийн сүүлийн баг бол одоо урд нь 2-2 баг гарч ирээ, зөндөө үг таачихсан юм чинь их арвин туршлагатай арвин үгийг таах байлгүй дээ. За, За, хичээнэ. За, окей. Одоо эхэлцгээе. Хамгийн эхний хэлэх үг амархан үг байна. Ээж. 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 За, За, сайн байна. За, дараагийн хэлэх үг харвин. Харвин. Арвин. Харвин. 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 Арвин. Харин. Хэ, хэ, харвин. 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 Харвин, харвин. Яа. За, гараараа заахгүй шүү манайхан. За, дараагийн хэлэх үг юу гэж үг вэ? Дарангуйлагч гэнэ. Дарангуйлагч. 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 Тараа. Дарангуйлагч. Дарангуйлагч. Тамаа юм уу? Дарангуйлагч. Дарангуйлагч. Аа. Дарангуйлагч юу? Дарангуйлагч. А? Дарангуйлагч. Дарангуйлагч. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг гөлөг гэсэн үг байна. Гөлөг. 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 Аа, За, дараагийн хэлэх үг урамшуулал гэх үг байна. Урам шуулал. Урам шуулал. Урам. Шуулал. Урам шуулал. Урамшуулал. Аа. Сайн байна шүү. Дараагийн хэлэх үг хөдөлгөөн. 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 За, сайн байна. Дараагийн хэлэх үг алба. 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 Халим. Алба. Алим. Алба. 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 А Л Б. Ал. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг зэвсэг. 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 За, сайн байна. Дараагийн хэлэх үг шүд. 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 За, сайн байна. За, дараагийн хэлэх үг нус гэсэн. Нус. Нус. За, сайн байна. Дараагийн хэлэх үг түрүүн таацсан үг сэрэл гэсэн үг байна. Сэрэл. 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 Гараараа үзүүлэхгүй. Сэрэл. Сэрэл. Сэ. Рэл. Хэл. Сэрэл. Сэрэл. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг гин гоо. Гин го. Гин го. Ген. Го. Го. За, сайн байна. Дараагийн хэлэх үг малгай. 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 Мал. Гай. Гай. За, сайн байна. За, сүүлийн үгийг тооцсон. Манай гуравдугаар баг маань бас ялгаагүй маш олон үгийг таасан. За, манай хоёр дахь үе маань эхлэхэд бэлэн болсон маань хоёр дахь үе дээр л мэдээч хэрэг монголчсон гадаад үгнүүдийг хэлэх ёстой байгаа хамгийн эхний хэлэх үг бенз. Бенз. Оо, за энийг тооцохгүй. За, үзүүлэхгүй юм уу? үзүүлнэ шүү дээ. Тийм үү, за. За, театр. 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 Үзүүлж болохгүй юм да. Наалдаа. Театр. Талх. Гараараа үзүүл. Театр. Энийг Яах яах мэдэхгүй. За, окей, дараагийн хэлэх үг трансгендер. Би яаж трансгендер. Үзүүлж болно шүү. Трансгендер. Түлэгдэх гээд байгаа юм уу? Яах юм бэ? Наач чи яах вэ? За, дараагийн хэлэх үг философи. Ой, философи. Философи. За, сайн байна. За, PR. P R. Амархан уу. P R. P R. P R. B үсгээр эхэлсэн юм уу? P. B. P. P. R. Аа. P R. За за за. За, дараагийн хэлбэр клик клик бүүм. Клик клик бүүм. Бомб. Үзүүлчих. Юу юм бэ? Хэлээч. Яа яа. Клик клик бүүм. Монгол рэп юм уу? Яасан? Клик клик. Энэ юу юм? Аа. Клик клик бүүм. Хараа хар гац гац. Клик клик бум. Аа, за, маш их баярлалаа. За, дараагийн хэлэх үг фломастер. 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 За, сайн байна. Дараагийн хэлэх үг гондон. Гондом. Гондом. Сайн байна. За, дараагийн хэлэх үг райм. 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 Амархан үг байна. Райм. Үзүүлэлт шүү. Рэп. Райм. Наадам. Райм. Райм. Йой, за, маш их баярлалаа. За, дараагийн хэлэх үг силикон. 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 Сайн байна. За, сайн дааж шүү. Дараагийн хэлэх үг тийз. Тийз. Тэз. Тийз. Тийз. Линз. Тийз. За, гараараа үхэхгүй шүү. Үзүүлэх гэж Тикет. шүү дээ. Тикет. Тасалбар тийз. Аа, за. За, дараагийн хэлэх үг шок. Шок. Шорон. Шок. Шторк. Шок. Шторк. Шок. Цоож. Шок. Шок. За, окей. За, энэ тооцсон, маш олон үгийг манай хоёр хоёр дугаар үе дээрээ таасан байгаа. За, гурав дугаар үед мэдээж хэрэг холбоогүй байгаа. За, тэгээд нэгдүгээр багт амжилт хүсье дээ. Хамгийн эхний таах үг application. Application. Авчи. Application. Application. А Application. Application. Амжилт. За, болохгүй шүү дээ. Энийг ингээд алгасан. За, дараагийн хэлэх үг левчик. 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 Аа, яа, сайн байна. Дараагийн хэлэх үг VIP. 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 P. V VIP. VIP. V V R V P VIP. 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 P B B VIP. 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 V V VIP. V R VIP. P. V R B V V V I V V I P I P. О. За, окей, дараагийн хэлэх үг спираль гэнэ. Спираль. Я, энэ юм Спираль. Спираль. Яа, энэ хэлж байгаа шиг хэлж байгаа. Спираль. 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 Аа, яа, үзүүл, үзүүл, үзүүл. Аа. Спираль. Спираль. Яа, маш их баярлалаа. Дараагийн хэлэх үг подиц. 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 Бо Подиц. Бок бокс боксер Подиц. Подиц. Авсан юм үстэй. За, мөө мөө. Яа, яах вэ? Подиц. Бокс. За, алгасах. За, алгас. За, алгассан. Одоо алгасах байхгүй юм байна шүү дээ. За, заавал ойлгох юу вэ гэхлээр зэрэг даамсаг гэнэ. Ямар олон дамск. Дамск. Аа. За, маш их баярлалаа. Пирожки. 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 Амархан. Пирожки. Пирожки. Бургер. Пирожки. Б Пи. Пирожки. Пирожки, пирожки. Пирожки. Аа. Пирожки. Пирожки. Торт. Пирож. Пицца. Пирожки гэдэг чинь. Пирожки. Пишки. Биш. Пирожки. Пишки, пишки. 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 За хэдэн биш үү? Юу юм бэ? Пирожки. Пүүч бичээ. Одоо Пишки. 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 Аа, Пишки. Пишки. Пирожки буюу пишки. Уншигдахгүй бас юм хэцүү юм байна. Аймар хэцүү юм байна. Хэцүү. Залуусын брэнд би мянган мессеж нэрхтээ шинэ дугааруудаа 3500 төгрөг боллоо. Би үргэлж чамтай хамт. 85 94 95 99 гэсэн дугааруудаас сонголтоо хийн та бүхэн сүлжээндээ нэг сарын турш мянган мессежийг үнэгүй нисгээрэй. А мөн бигийн шинэ дугаар 3500 төгрөг болон хямдарлаа. Мөн би брендийн хэрэглэгчид маань дата багц авах бүрт 100% шөнийн цагийн бонус орж байгааг дуулгахад таатай байна. За манай хоёр дугаар үеийн хамгийн сүүлийн явагч гарч ирсэн байна. Хамгийн эхний таах үг юу вэ гэхлээр зэрэг мессеж. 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 За сайн байна. Дараагийн хэлэх үг ботинк. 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 Болоо. Бо. Тинк. Бо. Бо. Тинк. Боочин. Бо. Тинк. Оо Бо. Тинк. Бо. Тинк. Боочин. Үгүй үгүй үгүй. Бо. Т. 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 Боочхон. Т. Үгүй. Бо. Тинк. Бо. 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 Ботинк. Бо. Тинк. Дараа өнөө аваарай. За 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 лээс. За энэ аягүй амархан үг болно шүү дээ. Ботинк. За маш их баярлалаа. Дараагийн хэлэх үг лавшаа. Лав ша. Лав. Лав ша. Тав. Лав ша. Лав ша. Лав. Тавчал. Лав. Лав ша. Тавчаа. Лав ша. Ингэж наашаа. Лавшаа. Лав ша. Тавчаа. Лав. Гадаад хүмүүсээ. Лавшаа юм уу? Үйл хөдлөлөөр үзэлтэй. Үйл хөдлөлөөр, үйл хөдлөлөөр үзэлтэй. Гэтэ илүү лавшаа юм уу? Үйл хөдлөлөөр үзэлтэй. Гадаад хүмүүсээ. юм бэ? За, үйл хөдлөлөөр гадаад хүмүүсээ байна. Лавшаа. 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 Тавчаа. Болсон штэ. Лавшаа. Гадаад үсээ. Аа. Лавшаа шиг гадаад үг юм уу? Үгүй. Лавшаа. А? Лавшаа. Лавшаа. Лавшаа гэдэг чинь тэр чинь шал өөр юм шүү. За дараагийн нь амар За алгасъя алгасъя. За дараагийн хэлэх үг лимон. Лимон. Smoke. Лимон. Их. Smoking. Лимон. Лимон. Sweet. Лимон. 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 Исгэлэн. Исгэлэн. Лимон. Жимс жимс. Л И М О Н. Лимон. Smoke. Лимон. 아니 энэ чааш. Өөр юм. Лимон, лимон, лимон. Ингээд ингээ галан байдаг. Лимон. Лимон. Smoke. Лимон. Лимон. Smoking. Smoke. За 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 байна. Дараа Юу юм ямар лимон юм уу? Лимон. Юу яаж юу юм бэ? Угаасаа амар хэцүү бүр яг амар хэцүү бүр. Тэгээ гадаад толгой дотор юу сурч. Харин тийм байх яг. За маш их баярлалаа. За манай 3 дугаар үеийн бэлэн болсон маань хамгийн эхний баг. За энэ дээр бол маш олон үгийг та биш шүү. Яагаад вэ гэхээр зэрэг нэг үгийг нь таалаа нөгөөдхийг нь ер нь ойлгочноод ойлгох жишээ нь. А хамгийн эхний хэлэх үг булчинлаг өвцөг гэнэ. Булчинлаг. Буцалсаас. Булчинлаг. Булчинлаг. Эхний үе үг нь л дээ. Булчинлаг. Буцалдаг. Булчинлаг. Үзүүлж болох уу? Булчинлаг. Аа, булчинлаг. Өгзөг. Булчинлаг өгзөг. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг боо. Буцалдсан гэж орж ирсэн байна. Боо. Боо. Боо борцог. За, сайн байна. Дараагийн хэлэх үг өлөн зан. Өлөн зан. Өлөн. Өндөг, өндөг тараг. Өлөн. Хөдөө тал. Өлөн. Өөлөн. Өөлөн. Үзүүлж болох уу? За, үзүүл үзүүл. Өлсөглөө ходоо. Өөлөн. Өлөн. Зан. Зан. Өлөн юу юм? Зан. Зан. Өлөн ямар юм аа? Зан. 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 За. Тэт өлөн гэдэг нь мөн үү? Мөн. Өлөн зан. Өлөн нар. Зан. Тал. За. Тэгээ хэлчихээ. За, дараагийн хэлэх үг Монгол рэпер. Үзүүлж болох уу? Үзүүл. Монгол рэпер. Монгол рэпер. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг нохойн гөлөг. Нохой. Нохойн гөлөг. Төлөө. Нохой. Нохой. Үзүүллээ шүү. За, үзүүл. Ямаа нохой. Нохой гөлөг. Нохойн гөлөг. Гөлөг. Нохойн гөлөг. Нохой гөлөг. За, тооцъё тий. За, дараагийн хэлэх үг шүтэн бишрэгч. Шүтэн. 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 Зулаа. Шүтэн. Зуслан. Шүтэн бишрэгч. Шашингийн хүн юм уу? Ямар За, бичиг юм уу? байхгүй шүү. Заавал хэлэх үг юу вэ гэхлээр зэрэг уур уцаар. Уур. Уур. Уураг. Уур уцаар. Хуураг хуйцаа. Уур. Уур. Хуураг. Уур уцаар. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг маань нэгзэн. Маань нэгзэм. Маань. Нэгзэм. Магнизм. Маань нэгзэм. Маань нэгзэм. Маань ямар юм гинөө? Маань. Магнизм. Нэг. А? Нэг. Тэр. Нэг. Них. Нэг. Них захгүй. Нэгзэм. Магнизм. Маань нэгзэм. Маань шашин. За, цаг болсон. Ямар юм аа? Маань нэгзэм. Маань нэгзэм. Базар маань яаж мэдэх вэ гэж. За, энэ бол гэхдээ бас бараг л болсон шүү дээ, тий? Маань мэгзэм гэж бол нь бол их төгсөн шүү. За, маш их баярлалаа. Одоо хамтдаа. Давуу. За, манай хоёр дугаар богино гарч ирсэн. Хамгийн эхний таах үг зэвэрсэн төмөр. Зэвэрсэн. Зэвэрсэн. Зэвэрсэн төмөр. Зэвэрсэн. Зэвэрсэн. Зэвэрсэн салхи. Зэвэрсэн. Зэвэрсэн уур салхи. Зэвэрсэн. Сэв. Зэ зэ. Сэвлэг. Зэ. Зэвэрсэн. Зэвэр. Аа, зэвэрсэн. Зэвэрсэн төмөр. Зэвэрсэн төмөр. Аа, маш их баярлалаа. Тогоо ингээд Янаг амраг. Янаг. Янаг. А талах. Я. Янаг. Янаг. Тал. Янаг гэж дээ. Янаг. Үзүүлж болно шүү. Би яаж үзүүл үзүүл. Үзэл янаг амраг. Янаг амраг. Ямар амраа? Янаг амраг. А сартар амар. Тус урдаас арч сартар амраг хийзаа. Янаг амраг. А ямар амаа? Янаг амраг. Янаг үзэл. Янаг ямар амраг? За, сайн байна. За, дараагийн хэлэх үг хөл бөмбөг. Хөл бөмбөг. Хөл бөмбөг. Аа бөмбөг. Хөл бөмбөг хөл бөмбөг. За, маш их баярлалаа. Дараагийн хэлэх үг шоу цэнгэ. Шоу цэнгэ. Шоу цэнгэ. Шоу цэнгэ. Шоу. Шоу цэнгэ. Тэгэхээр хэл Шоу цэнгэ. Шоу шоу цэнгэ. За, сайн байна. Дараагийн хэлэх үг жирэмсэн эмэгтэй. Жирэмсэн эмэгтэй. Жирэмсэн. Жимс. Жирэмсэн. Жирэмсэн ээж, жирэмсэн эмэгтэй эмэгтэй эмэгтэй. Залхаа манай модогой шүү. За, маш их баярлалаа. Дараагийн хэлэх үг тэргэл сар. Тэр гэл. Тар Тэр гэл. Гоё. Тэр гэл. За ингээд байж. Тэр гэл. Тар Тэр гэл. Тэр гэл сар. Тэр гэл сар. Нар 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 Тэр гэл сар. Өө гэл. Сар. Тэнгэр сар тий. Тэнгэр сар. Тэнгэр. Тэр Нар тэнгэр. тэргэл. Тэргэл. За Наран тэнгэр. За, Монгол модель. Монгол модель. Монгол модель. За, сайн байна. Дараагийн хэлэх үг сахал. Зөвхөн биеийн хэрэглэгчид шинийн цагаар 100% дата бонус авч сүлжээн дотроо хямдаар ярьж мессеж бичихийн зэрэгцээ онлайн худалдан авалт бүртээ 5% Candy бэлгэнд авдаг боллоо. Би-ийн шинэ эрин үе эхэллээ. Би брэнд. За, манай нэгдүгээр үе маань эхлэхэд бэлэн болсон байна. Манай нэгдүгээр баг гарч ирсэн хэвийн хамтлагийн дуучин Ука. За, рэпер G. Амжилт хүсье. Эхлээд бол бид бүхэн монгол үгийг таах хэрэгтэй байгаа. За, эхлээд л манай G гэсэн. Чи хичээл зүг гэсэн. Би нэрээс ингээд юунуудаа сонсгочих ингээд эс гэдэг чинь энэ шүү заа. За. Энэ гэхээр би энэ хэлээ гаргах шүү заа. За, хамтдаа эхэлцгээе. Хамгийн эхний таах үг юу вэ гэхлээр зэрэг тун удахгүй болох маш чанга тавиад юу ч сонсохгүй тохиолдолд урдаас нь гараараа л хөдлөхгүй бол яаж ойлгох вэ гэхлээр зэрэг хүний амны харьцыг хараад ойлгох хэрэгтэй байгаа. За, ингээд манай гурван баг маань нийтдээ гурван үеийн туршид нэг нэгэндээ үгээн таалгаад хамгийн олон үгийг таасан нь манай нэвтрүүлгийн ялагч болно. За, ерөнхийдөө Энэ найрыг бичих чинь тий. Энээс ямар ч найрыг бичих чинь тий нэрээ. За, тэгээд яг гоо гэхлээр зэрэг мэдээч хэрэг гараараа бол үзүүлж болохгүй. За, үнэхээр таахгүй сүүлд нь за би эндээс за больё гараараа үзүүлээ гэсэн тохиолдолд гараараа үзүүлж болно. За, үгүй тохиолдолд гараараа үзүүлчих юм бол тэр үгийг тооцохгүй. За, нэгдүгээр үе дээр бид бүхэн монгол үгийг таана. Хоёрдугаар үе дээр монголчсон гадаад үгийг таана. За, энд бол хаа хамаагүй мэдээж хэрэг гадаад үг байхгүй. Бид бүхний хэрэглэж заншсан хэрнээ монгол биш үг байгаа. За, гуравдугаар үе дээр бол холбоо үгнүүд таах хэрэгтэй байгаа. За, тэгээд нэг үе дээр бол 3 минутын турш үргэлжлээд нэг үе дээр гурван үгийг алгасах хэрэгтэй. Гурван үгийг алгасчих юм бол дөрөв дэх үгээ заавал ойлгох болно гэсэн үг байна. За, асуух зүйл байна уу залуусаа? Байхгүй. Юу? Өөр сонин сайхан юм байна. Өөр үү? Гараараа үзүүл үзүүл. Ари. Сархад. За, сайн байна. Ашиг баярлалаа. Дараагийн хэлэх үг хатиг. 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 Тархи. Хатиг. За, үзүүл үзүүл. Хатиг. Ингээд нэг ийм том хавтаад шахдаг. Батга. Нөгч нөгч. Хатиг. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг халтуур. Халтуур. Арав. Халтуур. Халтуур. Адуу. Халтуур. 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 Өө за. Халтуурыг одоо юу гэх юм бэ ингээд халтуур. Халтуур. Харуу. Харуу. Ил. Ил. Халтуур. Халтуур. Харуу биш үү? Биш. За, алгасъя. За, алгаслаа. Дараагийн ерөнхийлөгч. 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 Амархан үг байна. Ёстой амархан үг байна. Энэ бол чанга шивнэ. Надад чихэвч байна. Харин танд амжилт хүсье. За мэс өрхөн мөндөд үзэгчдээ старт лист дээр та бүхэндээ 7 хоног бүр хүрдэг хөгжөөнд цэнгэнд чанга шивнэ нэвтрүүлгийн цоо шинэ дугаар маань эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд энэ удаагийн дугаарт орж байгаа оролцогчдоо хүлээн авцгаая. Нэгдүгээр багт Киви хамтлагийн дуучин Ука, рэпер G. За, сайн байна уу? Хилтерсэн давлгаа. Та сайн сайхан. Хоёрдугаар багт болохоор зэрэг загвар өмсөгч Инх бол мөн загвар өмсөгч Амгалан Баатар хүрэлцэн ирсэн байна. За, гуравдугаар багт Киви хамтлагийн дуучин Аги, за загвар өмсөгч Гал Баатар хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу? Сайн сайхан юу байна? Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Mobicom Vibra. За, хэрвээ та бүхэн манай нэвтрүүлгийг ямар нэгэн байдлаар Facebook-ээр за сошиалаар магадгүй телевизээр олж үзчихсэн бол манай дүрмийг бол бас багахан ч болон гадарлаж байгаа болов уу гэж бодож байна. Яг вэ гэхлээр зэрэг хүнд чихэвч зүүлгээд байгаа наадам Эхэлсэн юм уу? эхэлчлээ. Аа за. Наадам. А чанга хэлж болно шүү. Наадам. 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 Яа, сайн байна. Дараагийн хэлэх үг тамхи. Цамц. Зайрмаг. Тамхи. Тамхи. Давс. Тамхи татдаг тамхи. Энэ амар. Намар. Тамхи. За, сайн байна. Дараагийн хэлэх үг заазуур. За зуур. За зуур. Ааруу. За зуур. Заазуур. За, сайн байна. За, дараагийн хэлэх үг сархад. Сар хад. Сар хад. Сараа. Сар хад. Сар хад. Сархад. Сархад. Ойлгохгүй байна. Сар хад. Сархад. За, гараараа Алгасч болох уу? Гараараа үзүүлж. Сар хад.